Мэдээлэл хүргэж байна. Бүтний эрч Чангарч Улаанбаатар хотод агаарын бохирдол ихсээр байна. Утааг бууруулахын тулд нийслэлчүүд шахмал түш хэрэглэж эхэлсэн ч энэ бол богино хугацааны шийдэл төдийгүй агаарын бохирдлыг бүрэн шийдэж чадаагүй гэсэн үг юм а. Эрх оны төсөвт агаарын бохирдлыг бууруулахын тулд хичнээн төгрөг төсөөлсөн. Утааг бууруулахын тулд ямар шийдлүүд яригдж байгаа талаар байгаль орчны сайд Бат Эрдэнэс тодруллаа. Хүднэр чангарч галлгаа эхлэхдээ зэрэгцэж Улаанбаатар хотын утаа эрс нэмэгдлээ. Утааг бууруулахаар шахмал түшийг нийслэлчүүд хэрэглэж хэлсэн. Шахмал түшийг нэвтрүүлсэн жил утаа эрс буурсан ч өнгөрсөн өвлөөс эхлэн хуучин хэвэндээ байна. Үүнээс харахад шахмал түлж утааг бууруулсан төгс шийдэл биш байна. Эрх оны төсвийг улсын хурлаар хилцэж байгаа утааг бууруулахын тулд ямар шийдлүүд яригдж байгаа олон агаарын бохирдлыг бууруулахад хідэн төгрөг төсөөлсөн талаар салбарын сайдаас тодруллаа. Хагас коксийг нэвтрүүлэх нь бол маш чухал юм а гэдэг ийм дүгэлт гарцсан явчихэ. За тэгэхээр 2024 оны 1-р удирдлагатай багтааж хагас коксийн үйлдвэр Монгол улсад байгуулах. Хагас коксийг жилдээ 1.7-1.8 сая тонн хагас кокс үйлдвэрлэх. Мөн одоо даалтахаар дизель түлш газ хийг бол үйлдвэрлэх. Ийм технологийн шийдлүүд бол явж байгаа. 20 он 6-аас 77 тэрбум төгрөг хэрэгжилж хагаад 350 мянган тонн түлштэй холбоогүй асуудал явагдсан бол өнөөдөр 23 онд төсөвдөр 27.7 тэрбум төгрөг 620 мянган тонны асуудал хэрэгжиж байна. 2020 онд агаарын бохирдлыг бууруулах үндэсний төвд агаарын бохирдлыг бууруулахад 77 тэрбум төгрөг төсөөлсөн. 350 мянган тонн шахмал түш хэрэглэж байжээ. 2021 онд 75 тэрбум төгрөг төсөвлөж 557 тэрбум тонн шахмал түш үйлдвэрлсэн. 2022 онд 43 тэрбум төгрөг болж бууруулж 510 тонн шахмал түш хэрэглэсэн байна. Тэгвэл эх онд 27.7 тэрбум төгрөг төсөвлөж 690 тонн шахмал түшний хэрэгцээ шаарлах тагла. Хоёр үйлдвэрт бол ямар нэг одоо шинжилэл хийгдээгүй юм байдалтай байж байгаа. Энэ жилийн хувьд бол налах төрөг шинээр орсон. Тэнд бол нэг 23 орчим мянган тонн сайжруулсан шахмал түш бол шинээр хэрэглэгдэхээр. Тэгэхээр бид нэгэнт үйлдвэр дээр технологийн шинжилэл хийгдээгүй. Нэгдүгээрт. Хоёрдугаарт бид богино хугацаагаар шилжиж явах юм процессын ажлууд явагдаж байгаа учраас өнөөдөр бид нэг сарын хугацаанд ч болтугай хагас коксийг бид туршиж үзэх хэрэгтэй гэж үзэж байгаа. Яг тэгэхээр өнгөрсөн хоёр сайжруулсан шахмал түвшний баригдсан үйлдвэрүүд дээр алтайг бид нар дотчлохгүй. Тэгэхээр тодорхой хэмжээний үнэлгээтэй байгуулагдах энэ хагас коксийн үйлдвэрийг бол эхний элчинд туршиж үзээд нэг сарын хугацаанд ч юм. Энийг бол бид нар 2023 оны 1-р сар гэж үзэж байгаа. Шахмал түвшний хоёр үйлдвэр өдөрт 1497 тонн түш үйлдвэрлэдэг. Зүүн үйлдвэр ашиглалтад ороод удаагүй, баруун үйлдвэр шахмал түвшний ачааллыг автгаа. Ийм учраас хагас коксийн үйлдвэр ашиглалтад орж иж баруун үйлдвэр нөх боломжтой байна.